За тэгэхээр үзэгчдээ цагаан цэцэг үргэлжлэн та бүхэнд хүрсээр байна. Тэгээд сэтгэлийн дэлгүүр нэвтрүүлэг маань яг одоо та бүхэнд бас хүрч байна. Студиэс тэгээд студид маань хөтлөгч Эрдмэ, сэтгэл зүйч Альма, за сэтгүүлч Ануудаар хамт ажиллаж байна. За өнөөдрийн бидний ярих сэдвийг та бүхэн бас энэ дэлгэцнээр хараад мэдж байгаа бах. Альма маань бас сэдвийн хандлаар ярьж өгвөл. Тэгэлгүй автай. Тэгэхээр гэрлэлт болгон сайхан өвөрмөц гоё. Тийм учраас үзэгч та бас өнөөдөр өөрийнхөө гэрлэлтийг тийм ээ ямар төвшөнд явагдаж байгаа яг 7 үе шатыг бол танилцуулж байгаа. Энэ үе шатууд нь ямар онцлогтой байдیں۔ Цар бүрийн ямар шүү байдیں۔ Ерөнхийдөө бол нэлийн одоо нэг чинь гэр бүлийн нэвтрүүлэг гэдэг утгаараа ийм бас аюу хэрэгтэй мэдээлэл хүргэж гин гэж үзэж байна. За тэгэхээр мэдээж гэрлэлтийн тал дээр манай Монгол залуу гэр бүлүүд ямар болтой явдаг. За жишээлбэл монголчууд бол маш их уламжлалт соёл иргэншилтэй, уламжлалт гэрлэх ёсны одоо өв соёлтой гэж хэлж олон шүү дээ. Тэгэд манайхан ч бас нэг одоо яг намрын цаг ойртож байна. 8 сарын сүүлээр 9 сарын ихээр бас нэлээд хуримнаар хийж эхэлдэг тийм ээ. Намар ойртох чийна. Тийшээ одоо нар буцсан гэж ярьж штэ одоо бол. Наадан дуустаа. Энэ талаар сонсморгүй байна. 100-ыг илүү удаан хэдүүлээ амсах сток гэж бодож байна. 11 сар хүртэл үргэлжлэн. 11 сар хүртэл үргэлжлэн. Тийм болохоор 50 байх хэрэгтэй. Тэгэхээр бас хүүтрээд дулаахгүйсэн учраас бас нөө сэтгэл санааны дарамттай байна л даас нөө 100 ингээд өнгөрчихгүй гэсэн байдал. За ямар ч юм сэдвүүрөөгөө орё гэж бодлоо. Гэрлэлтийн 7 үе шат гэж байгаа. За ингээд бүгднийг ямар ч юм нэг юм хэдүүлээ ярилцаад эхэлнэ. За хамгийн ихний үе бол яг үлгэр шиг тийм ээ. Бал сар гэж байгаа. За бал сар бол эхнээс 1-3 жилийн одоо хугацаанд хөвчлэн болдог. За хүн болгоны хувьд бол өөр. Одоо зарим үзэгч та бүхэн бас гайхаж байгаа хаа. Бид нар бол юу гэдэг нэгэн жилийн дотор одоо бал сар маань энэ үеийн хугацаа дууссан байна гэж үдүгнж болно. Аль эсвэл 2 жил за 3-аас илүү ч байж магадгүй. Энэ нь бол одоо сэтгэл хөөрөлтэй хаар зуралтаа шатж байгаа тийм ийм үе учраас хүн болгон өөр хүлээж авч байгаа. За энэ үе шат нь юу болдог гэж бодож байна? Бал сар хэр угаасаа ойлгомжтой тийм ээ. Нөхөр нь босоод үлээх нэртэй хоол хийж өгвөл. Тэгэл маас талах хийсэн ч хэр төрхөж өгвөл. Тэгэл нөгөөд нь идээл. Ийм эсэл чи нөө. Тэнгүүтэл хар цаараас нь том балгалаа. За баалсар гэхэр чинь бас яг хошигнол доо. Сайхнаар л гараад идэв штэ. Манай монголчууд бас хэр ямар байдیں۔ Нөө удаж жагаад гэрэлсэн хүмүүс ийм юм бол байх болов? Би тэгж бодоод байна. Жишээлбэл өмнө нь 4-5 жил хамтдаа ингээд үерхэд ч юм уу ингээд нэлээд ойр дотн байж байгаад хурмаа хийлээ. Тэгээ балсараар явхад тэр шинэлэг сайхан бүхэн хэвээрээ ингээд хадгалагдаж байх болов гэж би бас хувьдаа бодод юм л та. Оо тэгэлгүй яах вэ? Тэр хамтдаа энэ бол гэрлэлтийг бид нэр ярьж байгаа. Гэрэлснээс хойш ерөөсөө цаг хугацааг харж байгаа. Үерхэл угаасаа өөрөө сайхан. Угаасаа залуу хүмүүс тийм ээ. Энийг бол ерөөсөө бид өнөөдөр ярихгүй байгаа. Энэ бол яг л гэрэлсэн хосуудад зориулсан юм нэвтрүүлэг байгаа. Тэгэхээр эхний 1-3 жил гэдэг маань бол ерөөсөө хугацааг бол нийлсэн шиг одоо бал сар гэж байгаа боловч одоо нөгөө мэдээж гэрлэнгүүтээ нөгөө гой газар хамтдаа нэг зугаалах энийг бал сар гэдэг байгаа шүү дээ. Гэж байгаа боловч энийг бол үүнтэй бол хольж утгаж бас болохгүй. Эхний гэрлээд 1-3 жилийн дотор тухайн хосууд маань бол үнэхээр азж байгаа л та. Хоббинууд нь адилхан санагдаа. За нөгөө хоббинд нь дургуйч гэсэн хамтдаа тэр дуртай зүйлийг хийдэг. За найз нар нь таалагддаг. Найз нартай нь хамт цаг хугацаа өнгөрөөдөг. Нийтдээ урддаг тий. Хамт хоол хийж иддэг. Бууз одоо юу гэдэг хуушуур хийж иддэг. Ингээд хамт үнэхээр ийм сайхан үе. За ингээд ядаргаатай зүйл гэж юусоо байхгүй. Тэр хаалт нь бол ерөөсөө бурхан бүх юм нь гоё гайхалтай би энд бас бичсэн байна тий. За тэгээд одоо нөгөө илүү сайн хүн болж байгаа юм шиг санагдаж байгаа тий. Одоо энэ ямар гайхалтай хүнтэй би гэрэлж вэ? Би одоо энэ хүнтэй байснараа би илүү гоё ухаалаг, ирч хүчтэй байж чадчихна гэсэн ийм мэдрэмж төрдөг. Тэгэхээр ануу маань яг одоо ийм үедээ бол явж байгаа. Оо за. Бурханлаг хүнтэй хамт байгаа байх шүү дээ. Нэг юм нь бол ядаргаатай санагдахгүй. За энэ үед ерөөдөө бол согтуурлын хайр гэж нэрлэдэг энэ үеийг бас. Яа тэгдэг вэ гэхээр ерөөсөө та нар өмнө допа гэдэг гормон байгаа сонсч ирсэн. Одоо нөө тамирчид их хэрэглэдэг допамин. За тэгээ хоёр дахь нь бол фенилэтиламин гэсэн энэ хоёр гормон байгаа. За энэ хоёр гормонд ерөөсөө учир байгаа. Яагаас согтуурлын хайр гэж байгаа нэрлэж байгаа. Допамин гэдэг нь бол яг кокаин шиг хамаарал үүсгдэг. Ерөөсөө донтуулаад ерөөсөө хахиж аваал ингээ инхийг хүсдэг. За фенилэтиламин гэдэг гормон маань яадаг вэ? Яг шоколад шиг
хүний настрыг шууд дээш нь өргөж өгдөг ийм гормон байгаа. Тэгэхээр энэ хоёр гормон маш хүчтэй ингээд ялгараад идэг нэгээс 3 жил дотор. А тэг хүн болгоны онцлогоос шалтгаалаад өөр тийм ээ. За энэ үед мэдээж тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр нөгөө хоёр маань ерөөсөө энэ хоёрын одоо энэ гормоны үйлчлэгээнд энэ хоёрын гормоны ачаар нэгэндээ хайртай бүх юм гоё санагдаад байдаг байхгүй. Бүх муухай өөр гэсэн зүйлүүд нь ч гэсэн гоё сайхан харагдана. Оо энэ үү зүгээр миний хайртай. 3 жил сохтой явна гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө сохтой явж байгаа. Амийн ясаж жоохон сохтууд явж хэлж байгаа юм тий. Энэ эрдмийн бас үд манарнаа. Манараа явж байгаа юм байна тий. Тэгэхээр согтуурлын хайр гэж байгаа. Энэ муу юу? Энэ бол муу биш. Энэ бол гайхалтай. Энэ үеийг яагаад амсаад гоё сайхан өнгөрөөж болохгүй гэж одоо дөнгөж гэрэлсэн хосууд маань энийг үзээд бас одоо нүүрэн дээр нь одоо бас тийм нэмсгэр тодорч байгаа гэж би бодчих. Тэрийгээ бол сайн ухаарахгүй байгаа. Гэхдээ энд нь бас яг гол зүйл юу вэ гэхээр нөгөө үнийгээ энэ хайр аз жаргалыг авчирж ийн гэж үзээд байдаг. Яг үндэ л энэ өөрөд нь ялгараад байгаа. Заавалчгүй тэр хүнээс ялгараад байгаа биш. Ерөөсөө бие мах бодиос нь ялгараад байгаа энэ гормоны одоо ачаар энэ гормоны нөлөөнд доор нөгөө үндэ илүү хайртай. За мэдээж секс илүү ирч хүчтэй. Тэгээ биеийн амьдрал бол маш ирч хүчтэй бол явагдаж байгаа энэ ихний 3 жил ийм үе байгаа. За энэ дээр ерөнхийдөө бол ойлгомжтой баг тийм. Тэгээ ерөнхийдөө ойлгомжтой. Ноутбук гэдэг кино байдаг шүү дээ тийм ээ. Тэмдэглэлийн дэвтэр гэдэг. За тэн дээр энэ хэсгийн одоо бүсгүй болгон баг үтсэн бах энэ кино тийм ээ. Тэгэхээр энэ кинон дээр яг гардаг шүү дээ. Яг энэ хоёрын бороонд өмсөлцөөл. Үнэхээр нэг хайртай. Вау тийм ийм төрлийн бол хайрыг бол харуулж байгаа. Одоо ингээл охин ингээл дээр нь гарцсан тэгэл ингээл үнэхээр нөгөө хүнийгээ шүтцэн хайрлцсан өгүүлдэг тэ илүү самдаг илүү хүчтэй санаж байгаа бүх одоо бидний мэдрээд байгаа зүйлүүд чи 10 дахин хурц болцсон яагаад тэгэхээр энэ гормонуудын ачаар. За ингээд гал сар маань хаар цал ерөнхийдөө олон үе шат руу шилжиж байгаа юм л да. Энэ нь бол ихэнхдээ 3-аас 5 жил гэж үзэж байгаа. Гэхдээ энэ илүү ч биш бас болно. Би ахин дахин хэлээд байгаа. Хүмүүс бол за би 5 жил гэрэлсэн юм чи одоо ухаарал үе шатна гэж ойлгож болохгүй. Хүн болгоны нөө сэтгэл зүйн хөгжил гэдэг. За тэгээ бие махбодын хөгжил хоёр өөр шүү дээ. За юм байгаа. За тэгэхээр ийм асуултууд гараад ирж байгаа. Бид ямар өөр юм бэ? Би хинтээ гэрэлч вэ? Юу болж байна? Энэ миний гэрэлсэн хүн биш байна гэсэн ийм асуултууд асуудаг. Ягаад өөр болсон гэлээдэг тий. Допамин багассан, фенилэтиламин багассан. Нөгөө нөлөө нь байхгүй. Тэнгүүд нь энэ тохиолдолд ерөөсөө л нөгөө бүх жижиг зүйлүүд нь тийм ээ ядаргат бол санагдаж байгаа. Шүдний оонууд нь. Чи хөрөгчний хаалгыг дутуу хаалаа. За чи тэгээд юу эдий гарахтаа бүх гутлнуудаа юу эдий хурааж байгаа гардгүү. Чи ороод засахгүйгээр ажилдаа явдаг. Гэх мэтчлээ бүх жижиг зүйлүүд нь үнэхээр ядаргаатай тэгээ тэрнээсээ болж аюу их маргаж эхэлдэг юм. Яг энэ үе шатанд. За тэгээд мөн одоо хайрын гал гэж юм байгаа шүү дээ тийм ээ. Энэ хайрын галыг бол байнга дүүрэлцэж явах хэрэгтэй. Тэр хайрын гал нь тэгээ багасаад эхлэнгүүт юу вэ би энэ хүнд хайргүй юм болов? Яагаад би энэ хүнд нөгөө анх нөгөө хайртай байсан шигэ биш вэ наа гэд санаа зовж эхэлдэг. Би буруу хүнтэй гэрэлцсэн юм болов? Ти буруу одоо энэ нь одоо энэ гормонууд багаслаач гэсэн одоо өөр зүйл бас нөлөөлж л байгаа байлгүй дээ. Бас өөр зүйлийн нөлөөлөл гэж байгаа юу? Жишээлбэл тэгэлгүй яах вэ? Өөр зүйлийн нөлөөлөл байгаа. Энэ бол мэдээж нөгөө нэг жинхэнэ амьдрал руу умбаад орж ирж байгаа юм. Зөвхөн хайр дурлал дээр бол тогтохгүй шүү дээ. Энд чинь одоо энэ нөгөө жинхэнэ амьдралаа төлөвлөе. Машин авах уу, байраа зарах уу, хэрвээ аав ээжтэйгээ амьдардаг бол тусдаа гарах уу? За тэгээ хүүхэдтэй болох уу болохгүй юу? Болвол хэдэн хүүхэдтэй болох уу? Гэсэн юм маш олон одоо амьдралын нөгөө нэг жинхэнэ амьдрал, дэлхийн амьдрал гэж бид ярьдаг шүү дээ. Бид нар чинь бол ингээд согтуурлын хайр гэдэг юм дээр чинь ингээд манараад бүхэл юм үлгэр шиг дээ кино үзсэн ингээл өнөөдөр ч гэсэн зургатаар ямар кино гарч байгаа байлаа. Тэрэнд ингээд итгээд яг тэр үе шатнд явж байгаа. Тэнгүүт нь жинхэнэ амьдрал шууд алгадаад эхэлж байгаа байхгүй. Алгадаад авч байгаа. За тэнгүүт нь энд мэдээж хайртай юу үгүй юу. За энэ тохиолдолд яг 50% бараг хосуудын 50% салаад эхэлж байгаа. Энэ үе шатнд ирэнгүүтээ яг л би буруу сонголт хийчлээ. Жинхэнэ амьдрал руу өмчлээ гэдгээ ухааралгүй нөгөө хүндээ хайргүй болж байна гэж ойлгоод эхэлдэг. За тэгээд итгэл алдалт гэж яриад байгаа юм л та. Итгэл алдалт гэхээр юу гэж ойлгож байна? Одоо
хуурах мэхлэл гэж ойлгоод шүү. Нөгөө тэглэхгүй яах вэ? Тийм, Нөгөө нэг шууд мэдрэмжийн араас яваад эхэлнэ. Энэ хүн надад ийм мэдрэмжийг өгөхгүй байгаа юм чинь гээд одоо хуурах Хөөхөнд ийм мэдрэмж өгч гин үү? гих мэдчихлээ. Одоо ингээ 3 жил болцсон хосуудыг та нар анзаараад байгаа. Надаас ч гэсэн бас ирээ зөвлөгөө авахд бол бит хоёр анх ямар гоё байлаа. Вау байсан одоо гэд. Тэгэхээр энэ дээр гардаг алдаа маань юу вэ гэхээр хайр гэдэг чинь хөдөлмөр. Хайрыг бол баг тижээж явах ёстой. Тэгэхээр хөдөлмөр хийгээд хөдөлмөр гаргаад тэр хайрыг тижээнэ гэж ойлгохоор энэ бол жинхэнэ хайр биш вэ гэж ойлгоод эхэлдэг. Энэ бол жинхэнэ хайр мөн. Гэтэ хайр нараа өөр хэлбэр лөө шилжээд эхэлж байгаа байхгүй юу? Тэрийг ухааралгүй 50% баг хосууд бол салж идэг. Энэ бол ерөнхийдөө бас их харамсалтай. Маш харамсалтай тоо байна. Ерөнхийдөө болдог. Маш олон ерөнхийдөө бол хосууд бол салдаг байгаа. За дараагийн үе шат бол том даваа гэж нэрлэж байгаа. Энэ бол бүдрэлт гэж бид нэрлэж байгаа энэ үе шатыг. За яг нөгөө 7 жилийн салалт гэж бид нэх ярьдаг штэ. 7 жил хүрээл за яста энэ хүн бол салах ёстой. Салах ёстой гэж боддог. За яагаад ийм үе даваа үүсэж байгаа бол эрдэмэ. Яг мэдээж бас биенээс уйдах те тиймэрхүү нөгөө бүх одоо муу муухай юм мэддэг болцсон. Ингээд эхлэнгүүт яг нэг дасах хэсэг хугацаа байх байх л та. Яг тэр хугацаанд хэрвээ дасаж чадахгүй бол салдаг, дасах юм бол хамт байж чаддаг, үргэлжлүүлж чаддаг. Яг үнэ. Одоо нөгөө нэг өмнөх үе шатанд нэг ямар өөр юм бэ гэдэг ухаарч штэ. Нөгөө нэг адилхан байгаадсан хоббинууд нь өөр. Нөгөө нэг ой санагдаад байсан зүйлүүд нь өөр муухай санагдаад эхэлж байгаа юм тийм ээ. Тэнгүүтээ ерөөсөө бит хоёр ч хоёр өөр хүн юм байна гэдгийг ухаарч байгаа юм. За гээд ухаарсан байгаа штэ. Тэнгүүтээ энэ үе шат 7 жил гэсэн энэ үе шатд юу болдог вэ гэхээр ерөөсөө энэ хүн өөрчлөгдөх ёстой. Энэ хүн өөрчлөгдөж бит хоёрын гэр бүл цаашдаа аз жаргалтай байна. Миний зам бол тийм миний зам бол зөв зам. Би зөв бодож байгаа. Энэ хүний буруу. Тэгээ хамгийн гайхалтай зүйл нь юу байдаг вэ гэхээр бас зөвлөгөө авах гэж ирдэг л дээ энэ үед яг ирж байгаа мэдээж анх баг зэрэг ярилцаад ингээд ямар үе шатнд явж байгаа ингээд тодорхойлж байгаа юм л да. Тэгэнгүүт хоёулаа яг адилхан нэгнийхээ талаа ийм бодолтой сууч идэг. Эхлээд тусдаа уулзсан дараа хамтдаа уулзсан ингээд гэр бүлийн зөвлөгөө өгдөг ч одоо нэгээр нь ч уулзсан хоёулантай хамт бас уулзсан шүү дээ. Тэгээд тусад нь ингээд яриулаад ингээд суугаар нэг нь тий яг ингэж бодож байгаа байхгүй яагаад ийм үзэл бодолтой байгаа юм. Чи машин бол одоо юу гэдэг хоёр хүүхэдтэй гэр бүл бол шаардлагатай. гэж байгаа нэг нь. Нөгөөх нь бол яах юм бэ? Улаанбаатар жижигхэн ямар хаав өсөө хол хөдөө амьдарч байгаа байх шинийг тэгснээс зүгээр нэг өөр одоо бизнес хөрөнгө оруулалт хийгээд ингэх хэрэгтэй гэд хоёр ингээд санал өөр зөрчилдөж байгаа юм. Нэг нь бол өөрийгөө 100% зөв бодсон, нөгөөх нь ч гэсэн өөрийгөө 100% зөв бодсон. Нийгээ өөр энэ бол миний зөв гэдгийг бас мэдэхгүй байгаа. Тэгээ нэгнийгээ өөрчлөхийг дайрчиж байгаа. Тэгээд миний нэвтрүүлэг дээр тийм ээ бас банг дахин би ярьж идэг. Эрдмээ маань зээжилсэн бах, ануу маань зээжилсэн бах. Айлын нэг өөр хүнийг өөрчилж болох уу? Болохгүй. Ямар нэгэн байдлаар нөгөө хүнийгээ өөрчилж болох уу? Болохгүй. Хэцүү шүү дээ. Ерөнхийдөө бол баг боломжгүй. Тэр хүн дотроос хүсчээж баг зэрэг өөрчлөлт гаргана. Тийм учраас энэ хоёр хүн маань хоёлоо минь бол миний зөв, би тэр хүнийг өөрчилнө гэсэн ийм үе шат гараад ирж байгаа. Тийм ч учраас маш олон асуудал ингээд салаад эхэлж байгаа. Яагаад тэгэхээр гурван үе замаар дамжиж байгаа юм. Эхнийх нь бол сална. Эсвэл тэгээд одоо бүр ингээд буугаад өгцөн. За энэ бол ингээд боломжгүй. Ингээд би өөр ингээд хайрыг хайлаа. Би буруу хүнтэй гэрэлчлээ. Хоёрт гарах зам салж болохгүй яа тэгэхээр санхүүгийн байдлаас хүүхдтэй болцсон тийм ийм учраас салахгүй гэхдээ хоёр өөр параллел амьдралтай болж байгаа. Нийгэмд хамааралгүй зүгээр ажилдаа ирэл оройн уулздаг. Тусдаа орон дээр унтдаг ч юм уу эсвэл хамт унтдаг ч юм уу. Гэтэ ямар ч тийм секси харьцаа байхгүй, ямар ч тийм хайр дурлал гэсэн юм ямар ч холбоос байхгүй ийм амьдралыг сонгодог өнөөдрийн байдлаар Монголд маш олон хосууд ингэж амьдарч байна. Тэгэл нэг нөгөөтхөө хаана явж байгаа нь нэг хамаагүй. Чи гол нь юу гэдгийг санхүүгийн үед салж чадахгүй байгаа хүүхдүүд ядаж сургуулийн төгсгий хамт бай гэл хоёр өөр параллел амьдралаар амьдарч байгаа маш олон хосууд байгаа байхгүй тэр замыг сонгоцсон. Монголд бас миний зүгээр харж байгаагаар ч юм уу одоо энэ параллел амьдралаас илүүтэйгээр зүгээр салж байгаа хосууд бас асар олон байгаа л да. Тэгэл дандаа хоёр дахь амьдралыг зохиогоол ахаал өөр хүнтэй ч юм уу ингээд дундаасаа гарсан нэг юм уу хоёр хүүхэд нь салаад ээж аав дээрээ байдаг ч юм уу нэг ийм асуудал. Тэгэл энэ асуудал яагаад юунаас одоо ингээд эргээд үүсээд байна вэ гэл тэгэхээр одоо яг бид нар шиг залуучууд ч юм уу тийм нэг энэ гэр бүлийн
төлөвлөлт гэр бүлийн боловсролын тал дээр нөгөө яг ихтэй сургуулиудад хүүхдүүдээ оруулж хөрөнгө оруулалт хийж байгаа шигэ одоо яг нөгөө амьдралын бат бөх тал дээр ингээд нэг юм одоо юу гэж хичээл сургалт юу байдаг болохоор ч юм уу илүү их өөр байдаг баха. Тэгээ тэр нь бүр нөгөө нэг үерхлээсээ л эхэлждэг. Хинч жишээлбэл эцэг их нь өөртөө ингээд нөгөө нэг гэр бүлийн тэртээ төрхөн салцсан юм чинь нөгөө хүүхдүүдтэй юу гэдэг чинь те хосуудын харилцаан дээр чи найзлуутайгаа үерхэд чинь те ямар байна ийм байна уу ч юм уу ямар ч тийм зөвлөгөө зөвлөмжүүд өгдөггүй. Тэгэхээр өөрийнх нь амьдрал тохиолдоод байгаа энэ үйл явц процесс нь болдог юм байгалийн юм байна. Би энэ хүнтэй ингээд гэрэлчээд одоо ингээд сэтгэл хурж байгаа бол ээж аваа хоёр салсан юм чинь би ч гэсэн салах юм байна. Батад орж хоёр салсан юм чинь би ч гэсэн яг салуул ингээд гоё ингээд те. За ер нь ингээд нэг амьдрал яг л тэгж л өрнөж штэ. Энэ хоёр салсан байна. Энэ бол нэг тийм амар проблемтай асуудал биш юм байна. Тэгээд одоо яг нэг үйл явц болоод ирэнгүүт бас тэгдэг штэ. Нэг хүүхэд бол асуудал биш ээ. Одоо ингээд салчих ч юм уу. Бараг эцэг их нь өөртөө тэгж зөвлөдөг. Тэгэхээр гэр бүлийн асуудал тогтворгүй байна гэдэг маань бас энэ дээр бас харагдчихлаа. Эцэг ихнэрийн маань бас бодол жоохон буруу тийм хүүхд буруу ч биш л дээ. Зүгээр өөрсдийн юм дээр салтаа гэдэг тийм хүмүүс агиух байдаг шүү дээ. Заавал ингэж амьдарч байгаа зөндөө олон ирчүүд. Хүүхэдтэй одоо ирчүүд бодон хүрээгүй энэ төр гэлтэй нэг тийм халах хүүхнүүд хадан давраагүй энэ төр гэл балаа үг байдаг шүү дээ. Гэр бүл салан гэдэг чинь тэгэл нөгөө хэрүүл уруул гинт хэрэг гээл тэгэл тэд нар чинь бүгд л дагдаг л бах л та. Тэгэхээр тийм л дээ. Яг одоо энэ үе даваан туулчих юм бол энэ дараагийн үе шатуулна. Айгүй ойрхон байгаа байхгүй. Тэр даваагийн дараа яг л одоо гоё сайхан амьдрал болно. Давааны цаана давааны цаана тэр даваа хэддэг жил дээр вэ? Ерөнхийдөө бол 7-аас 10 одоо энэ бүдрэл үүсэж байгаа. Ааха. Тийм ээ. За бүдрэлийн дараа бол эвлэрэл гэсэн юм үе шат бол ороод ирж байгаа. Энэ бол 10-аас 15 жил үнээр хэлбэлцэн хүм болгоноор өөр нөгөө нэг нэгийгээ хүлээн зөвшөөрөх. Тийм ээ. За энэ хүн бол үнэхээр ийм зан авиртай хүн байна өнөөдрийн байдлаар. Тийм учраас би ингэж аашлах хэвээр. За ингэжүүлчих хэвээр боож өгдөө шүү. Одоо юу гэдэг яг энэ сэдвийг л ярьчихгүй юм шүү. Эсвэл энэ нэмзэг сэдв шүү гэд өөрийгөө амаа барьчдаг ч юм уу. Одоо нөгөө нэг бүх би ямар хүнтэй гэрэлцсэн юм бэ те? Миний энэ нөхөр биш байна. Энэ миний эхнэр биш байна гэсэн одоо үеийг даван туулаад өөрийгөө заавал нөгөө хүнийг өөрчлөхөө дайрцсан биш. Өөртөө дүгнэлт хийгээд өөрийгөө хэн болохыг те? Гэхдээ бид нар бол дандаа өөрсдийнхөө талаар одоо юу хийдэж штэ. Нээлт хийж идэв штэ. Одоо жишээ нь энэ тохиолдолд бол энэ хүнтэй гэрэлснээр би чи ер нь уур уцаартай хүн юм байна. Аль эсвэл би чи ерөнхийдөө их зөөлөн хүн юм байна ч юм уу гэсэн ийм дүгнэлт хийгээд эхэлж байгаа. Яг энэ үе бол бас эвлэрэлт бас тодорхой хэмжээгээр өөрийгөө нээж байгаа их чухал үе гэсэн. Ухаарахын үе. Ухаарахын үе гэж ойлгох хэрэгтэй. Өөртөө айгүй их дүгнэлт хийж байгаа юм. Би ч одоо нэг иймэрхүү төлөвийн хүн цаашдаа ийм гэсэн байдалтай одоо өөрийнхөө талаар нээлт хийж байгаа. За гэр бүл нь бол мэдээж хамгийн чухал 10-аас 15 жил ингээ хамт байцсан гэр бүлүүдийг харъя л да өнөөдөр 2-3 хүүхэдтэй манай Монголд маань бол үнэхээр сайхан олон гэр бүлүүд байна. Эдгээр гэр бүлүүд маань бол мэдээж гэр бүлээ бол нэг тавих хэвээр гээд ингээ ухаарцсан одоо ийм үе ирж байгаа. Тэгэхээр яг л тэр нөгөө бүдрэл гэдэг имийг чинь даван туулаа тийм ээ. Энэ хүнийг өөрийгөө дасан зохицуулаад нөгөө хүнийгээ заавалчгүй одоо бид нар үтсэн шүү дээ салалт гэдэг сэдв дээр тий. Олон шалтгаан байгаа хүмүүс салаад байгаа тийм ээ. Энэ бүдрэл гэдэг хэсэг нь одоо том даваа. Энэ давааг давчих юм бол эвлэрэл. За хамтдаа өсөн өгч хүнэ гэж. За мэдээж эвлэрэл бол үүснэ. Гэхдээ эвлэрэл дээр бол за одоо яах вэ? Мэдээж энэ хүн өөр тий хүн болгон өөр гэсэн иймэрхүү аястай бол байдаг. Цаашдаа бол хэрвээ энэ давааг бас даван туулж чадах юм бол одоо 20-30 жилээс өмнөхөн. Тэгэхээр айхтар хэлбэлцэж байгааз зарим хүний хувьд бол 20 жилийн өмнө яг одоо нөгөө 20 жил хамт байцсан гэдэг чи одоо юу гэсэн үг? Одоо баг манай аав ээж ч одоо 25 жил хамт байцсан. Ерөнхийдөө энэ юунд бол ороо авчиж байгаа байхгүй. Энэ үе шатанд тий. За тэгээд нөгөө хоёр дахь бал сар гэж яриад байгаа. За. Нөгөө хоёр дахь бал сар. Энэ дээр одоо их кинонд их гардаг л да. Ахиж хүмүүс хормоо игээл. Мөнгө хөрөм. Ахиж нөгөө нэг бүүж мөгжөө юу эдийн солилцоол эсвэл ийшээ хамт гоё газар амрах гэж яваад ч юм уу те. Гэр бүлэрээ ч юм уу ингээд ерөнхийдөө бол их гоё үе. Энд бол нөгөө хамтдаа өсөн хөгжих гэсэн байна л да. Угаасаа тодорхой ах тийм ээ. Утгаас нь
дахин одоо нэгээ таних боломж байгаа. За мэдээж энэ харуулсан хоёр хос маань бол үнэхээр аз жаргалтай агаар бол харуулсан байгаа. Би бинийг одоо урдных шиг хайрлаж. Тэгээ нөгөө мөнгө өрөм энэ төр хийдэг штэ зарим хүмүүс ч. Тэр яг тэр үе гэж ойлгож болох уу те? Ерөнхийдөө бол тэгж ойлгож болно. Энд бол мэдээж тодорхой хэмжээний хөрхөн ажилтаа болсон, хөрхөн карьертэй тий бас өөрийн гэсэн их мэдлэлтэй хүүхдүүд нь бас нэлээд том болоод сургуульд нь ороод төгсөөд ингэсэн байгаа. Тэгээ энэ тохиолдолд бол нэг нэндээ илүү их цаг зав гаргах юм боломж байгаа. Гэхдээ хоёулахнаа байна. Ягаад тэгэхээр хоёулаа тийм ээ хүүхдүүд нь том. За өөртөө цаг зав зарцуулж байгаа. За тэгээд илүү цаг гаргах чадвартай болж байгаа юм. Хүүхдүүд нь бас ойлгоо тийм ээ. Одоо аав ээж ч гэсэн нэгэндээ цаг зав гарцуулах хэрэгтэй гэд хүүхдүүд нь ч гэсэн нэлийн туслаад эхэлж байгаа юм. За ингээ хамтдаа өсөн хөгжих гэж байгаа тийм ээ. За энэ хүү давааг даан туулсан бол бас нэгэн даваа байх нэ. За энэ хүү даваа маань бол та нар харж байгаа бах. Дунд насны кризис буюу англиар бол midlife crisis гэж байгаа. Энэ нь бол их хэцүү үе л дээ. Энэ бол нөгөө хоосон үүр гэж бас ярьдаг. Энд яадаг вэ гэхээр хүүхдүүд нь энэ бол хизээч ирж болох. Өвчлэн одоо юу гэдэг зарим хүмүүс 35 хүртэл үшээ дунд насны кризист хүрсэн байдаг. Өвчлэн 40 идтэй бол. Кризис гэдэг нь яг юу юм? Кризис гэдэг нь одоо дунд насны гамшиг маш том тесрэлт, сөрөг тесрэлт гэж ойлгох хэрэгтэй. Энд яг юу болдог вэ гэхээр кинон дээр агиих гардаг штэ. Энэ ойлголт бүр байдаг. Бүр юм нэр томьёо. Дунд насны кризис гэдэг нэртэй. За энэ юуг илэрхийлж байгаа вэ гэхээр нөгөө яана би хөшөрч байна. Миний амьдрал үнэхээр л ийм юмнаас л бүрдэх байсан гэж юу? Миний амьдрал энэс илүү би анх жоохон бахта ямар гоёор төсөөлж исэн бэ? Миний эхнэр, миний үед нөхөр хүүхдүүд нөгөө нэг сайхан том байшин, нөгөө нэг сайхан том машин. Миний амьдрал ингээл ирээл зогсож ийн гэж юу? Би хөшөрмөөргүй. Би илүү ихийг бүтээмээр, би илүү ихийг хийж чадна гэд гутрал болж байгаа. Маш том хэмжээний гутрал. За энэ үед хүмүүс өстой сонь зан амир гаргадаг л да. Зарим нь амар үнэтэй машин удалдаж аав. Ер нь яадий би хамаг амьдралаа гэр бүлдээ зориуллаа. Хар багасаа би ажил хийлээ, 2-3 ажил хийлээ. Одоо гэр бүлийг авч явлаа. Би их нэртэй одоо юу гэдэг үнч явсан. Юм би дуртай зүйлээ хийн. Гэт машин авах. За одоо хүсэжсэн бөө худалдаж авах. За нөгөө хүсэжсэн газраа очиж амрах, мөнгө өрөх. Маш хэмжээгээр мөнгө өргөддөг. За зарим залуучууд, зарим эрэгтэй хүмүүсийн хувьд бол илүү залуухан бүсгүйчүүд рүү маш ихээр харж эхэлдэг. Энэ нь одоо хэдэн насны хооронд хэлбэлцдэг гинэ энэ? Энэ бол ястаг хүн дээр өөр. Тэгээ би өмнөх үе шатн дээр одоо ингэ хэлжсэн шүү дээ 20-с 30 жил хамтдаа байцсан шүү дээ. Тэгэхээр 20-с 30 жил хамтдаа байжгаад тэгээд одоо энэ үе шат руу ирж байгаа юм. Тэгэхээр гэрлээд 20-30 жилийн дараа гэж ойлгох хэрэгтэй. 20-30 жилийн. Одоо энэ зурган дээр та бүхэн харж байгаа бох те ингэ. Playboy маань өвөө байж. Тэгэхээр ингэ энэ бол би бодоодсэн шүү дээ. Нөө дэлгэцнээс илүү харагддаг одоо нэртэй алдартай хүмүүсийн дунд илүү байд юм болоо гэдсэн үгүй бах те. Нөө нүдэнд харагдаж байгаа нь ингэ жил харагдаж байгаа болохоос биш массing нууд ерөөхдөө бас байдаг ойлголт юм байна шүү дээ. Тийм үү? Би болохоор зөвхөн нөө алдартай одууд л ингээд энэ да гэж харагдаж байгаа би нөө авч ин те. гэсэн чинь. Тэгж бодчихлоо л та. Тэглэг ах. Дунд насны кризис гэдэг бол нэлээд түгээмэл. За энэ бол энэ дээр би бас жоохон анхаарал өгөөд те бас өнөөдрийн манай Монголын нийгэмтэй холбоё гэж бодлоо. За. Энэ үнэхээр түгээмэл байна. Бүр аимшигтай түгээмэл байна. Ихэвчлэн та нар анзаараараа 40 хэдэн настай эрэгтэй хүмүүс за мэдээж бизнестэй, мэдээж машинтай тийм үү? Аль эсвэл одоо тодорхой хэмжээний бас өөрийнхөө тэр хүндээ одоо амжилт олоод авсан баа шүү дээ энэ амьдралд. Ерөнхийдөө бол карьерийнхаа яг одоо юу гэж ярьдаг шүү дээ. Оргил цаг гэж ярьдаг шүү дээ. Карьерийнхаа оргилд явж байгаа хүмүүс аахгүй юу? Гэр бүл бол гэр бүл, ажил бол ажил, мөнгө бол мөнгө гэсэн ийм байдалд бол хүрээд одоо ирсэн байгаа. Ихвчлэн ирчүүд ерөөхдөө бол энд бол өртөгддөг л дөө би эрэгтэй хүн гэж яриад байгаа шүү дээ хүмүүс биш. Тэгээд энэ үед бол одоо бас зөвлөгөө авах гэж ирж байгаа хүмүүс ял эмэгтэйчүүд маань хөрх юмтай одоо зөвлөгөө авч ирж байгаа юм л та. Нөхөр нь ингээ яваад байна. Нөхөр ингээд залуухан бүсгүйчүүдтэй ингээд бүр хідэн октооддаа зэрэг яваад. Гэж аюу хэрдэг. Тэгээ энийг би тайлбарладаг л да. Эмэгтэй хүн маань юу гэж ойлгодог вэ гэхээр нөгөө эхнэр нь амар гомдцсан ирдэг.
Үнэхээр сэтгэл зүрхэн шаргалцсан. Тэгээ би ч гэсэн анх гой сайхан залуухан гой байхдаа би энэ нөхөртөөгөө би гэрэлсэн. Би тэгээд 3 хөөрхөн хүүхэд би бас төрүүлж өгсөн нөхөртэй. Тэгтэл одоо ингээд буцаад одоо 20 идэх настай тий. Энэ залуухан юм гой мэдээж одоо надад тэгээд өөрийгөө ингээд өөлөл байгаа юм л та хөрх юмтан тий ингээд миний ингээд одоо юу гэдгийг гизч унжцсан ингээд миний арьс ч одоо юу гэдгийг гой тэнгэр байхаа байцсан. Тэгээд ийм тохиолдолд өөрийгөө ерөөд бол буруутгаад эхлээд байдаг л дээ. Тэгээд би тэрийг бол ихтэй айгүй одоо юу гэдэг тэр эмэгтэйд хайртай өөрийг нь хайж явна шин гэр бүл зохионо гэж их ойлгодог л доо. Тэгэхэд би хэлдэг салалт бол энд бол асуудал биш ээ. Тийм ээ? Салахгүй. Хизээш салахгүй тийм эрэгтэй хүн. Ягаад тэгэхээр ерөөсөө дунд насны кризис гэдэг цагийг өнгөрөөж байгаа байхгүй юу? Өнгөрөөхийн тулд одоо ингээд амар нэг зүйлийг хүсээд авч чадахгүй ингээд насан туршдаа ингэж байгаа дараа нэг харамсах ч юм уу ингээд тэр хүн ч гэсэн тодорхой хэмжээгээр одоо бас гэр бүлд бол айгүй цаг хугацаа зарцуулсан байгаа шүү дээ амьдралынхаа. Би хэрвээ одоо гэр бүл ингээд эрт ингээд аваагүй явсан бол би одоо энэс илүү хүн байх байсан. Би энэс илүү амжилттай байх байсан гэсэн энэхүү одоо харамссан зүйлийг нь үгүй болгож өгдөг зүйл. Тийм учраас би бас одоо Монголынхаа одоо залуухан гоё сайхан бүсгүйчтэй хандаад нэг зүйлийг хэлье. Хизээч те өөрөөсөө ахмад за тэр тусмаа 40 хэд настай одоо ийм хүнтэй үерхэж найзалж ингээ хайрлцаа дурлцаар мэдээж хүнтэй гэрэлцсэн шүү дээ. Ийм хүнтэй явж байгаа бол тэгэхээр та бол зүгээр дунд насны кризисийг өнгөрөөхтөн тусалж байгаа шүү гэж би хэлмээр байгаа. Хамт амьдрал суун гэсэн үг бол биш гэсэн үг шүү дээ. Ахтай амьдрал зохиогоод хамт суун гэдэг ойлголт бол үнэхээр үгүй байхгүй. Одоо яг л энэ зурган дээр харалцсан байна л да. Энэ хүн бол үнэхээр кризисч шүү дээ тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө бол Тэгээс юу кризисийн заавал хүүхэнтэй холбохгүйгээр машин, мөнгө, тоглоом одоо зарим нь хит их ном унших ч юм уу те. Амьдралын хамгийн эмзэг зүйл дээр тусдаг нь л одоо энэ асуудал гэж бодож байна л доо. Яг бусад жишээлбэл те хамгийн харамсаал одоо эн чинь юу гэдэг чинь машин ч юм уу юу авахд бол ихнэр санаа зовхгүй. Яах вэ миний харь хөдөлмөрлсөн юм чинь энэ олон жилийн дараа авалгүй яах юм бэ те энэ машин аваад унал та гой хувцлалтаа бүгдийг хийлдэ гэ те. Даач ингээд те одоо нэг намайг ингээ орхиод өөр эмэгтэй хүн ингэн гэдэг чинь нөгөө гэр бүлийн хүнд айгу хүндэл тусдаг болохоор энийг нөгөө гэрлэлтийн хамгийн чухал юу гэж би одоо альмаг бодвол тодорхойлоод байна л гэж би бодоод байна л да. Яг тэгэхээр энэ зүйлд өртсөн тийм хүмүүс нэлээд олон байгаа бох. Одоо зүгээр л одоо залуу охтуудын те одоо ингээл бидний үеийн найз нөхдийн ингээл жишээн дээр харахад зүгээр тийм хөгшин залуучуудтай уулздаг ч юм уу ингээд хайр сэтгэлийн холбоотой болсон хүмүүс байдаг штэ. Байх үед бол байдаг л да тий. Тийм байдаг байхгүй юу. Тэгэхээр би одоо л нэр томьёогийн сонсож байгаа болохоор л тэгж хэлээд байл л да. Энд чинь уг нь дунд насны кризис эдэр гэдэг юм би өөр нөлөө биш. Би энийг чи мэдэхгүй байсан. Тэгэхээр одоо бол яг нэр томьёог гарч ирж байна. Энийг бол зүгээр заваар л гэж бодож явсан. Тийм. Энийг чинь гэхдээ цаанаасаа байглаасаа ингээд одоо гардаг ч юм уу. Нөө цаа хүн хэлхээс нааш цааш цэчгээс нааш гэж яг тэр шиг ийм юм байдаг гэж хинч ойлгохгүй болохоор өндөр гэр бүлийн асуудал үл ойлголцол. Би нэг анх удаа сонсч л да. Би зүгээр нөгөө 40 нас мастай хүмүүсийг болохоор зүгээр нөгөө эхнэрээсээ ингээд гинт амар уйдаа тий хоёрсон болохоор гинт амар уйдаал тэгж явдаг юм баг гэсэн чинь чи юусэл яг тэр хүний цаатлын биологийн онцлог юм биш үү тий. Тий яг тэр эхнэрээсээ гэж ойлгож болохгүй амьдралаас л да. Юу ч байж болно. Одоо бүр айхтар бүр хүсчээсэн бүр Lamborghini худлаад авсан байвал яах вэ? Над дээр ирсэн нэг хүн. Тэгээ эхнэр нь ирж байгаа юм л тэр зөвлөгөө аваад ирж байгаа юм л та гэсэн чинь бидний насан туршдаа хадгалсан мөнгөөр Lamborghini өнөдөр ямар үнэтэй вэ? Хаалга нь ингэж дээшээ онгоогддог. Машин бодлоод тавьсан. Тэгэл эхнэр нь бол өсөө зулгааж байгаа байхгүй юу? Одоо хүүхдүүдийн тэ цаашдаа бас одоо их сургуулиуд мөнгө гээд ингээд бүхэл одоо насаараа алсан мөнгийг би ягаад энэ машиныг би багасаа хүсчихсэн. Тэгэхээр яах ёстой вэ? Тэр асуудлаас яаж гарах вэ? Одоо жилийн худалдаа тавьсан юм чи ямар зөвлөгөө өгч юм? Зүгээр бас нэвтрүүлгээ би энэ шат алган дээр жижигхэн хөрхөн зөвлөгөө өгөөд явчихна. Тэр хүн тэндээ хэлээ явчих. Одоохондоо л танилцах байдалтай тийм Би ээ. бол зүгээр орхиол гэж хэлэх юм шүү. Энэ хүн үнээр энэ байдлаасаа гарна. Тэр машиныг буцаадаг байхгүй юу? Ягаад тэгэхээр үнэхээр цаашдаа тий энэ байдлыг одоо эрүүл ухаанаар хараад эхэлдэг байхгүй юу? Өөрөө энэ байдлаасаа гараад эхлэхээрээ. Тэгэхээр
тэр машиныг бол мэдээж буцаасан. Жохон цаг хугацаа л хэрэгтэй юм. Цаг хугацаа хэрэгтэй. Энэ үед гэхдээ эхнэрүүд маань тэг эмэгтэйчүүд маань бас хөрхөн дэмжиж өгөх хэрэгтэй. Тийм хүлээлттэй энэ гутрлын үеийг бас те. Тий, тэгэлгүй яг миний хань те. Энэ ингээд ийм байлгүй л яг ийм байх ёстой те. Бидний төлөө ингэж зүтгэсэн тодорхой хэмжээгээр энэ хүнд бол тэр нөх хүлийн зөвшөөрөх ёстой. Ийм байгаа. За ойлголоо. За ингээд сүүлийн ерөнхийдөө бол үе шат маань бол явж байгаа. Диваажинд ямар сүүлд хүрнэ вэ? Дивааж харж байгаа. Але цааш 20-30 жил хамт амьдсан. Дивааж тэгэл төгсгөл гараад ирэх нь ш тэр нь бол. Яг юус амьдрал гэдчихсэн юм биш үү? Яг ингээл амьдрал гэдэг юм юм бэ. Яг тэгэл эрдвэгийн зураг ингээл. Тэгэл яг тийм юм шүү. Тэгэхээр мэдээж диваажин гэж байгаа. Ааха. Энэ бол ястал нөгөө нэг жинхэнэ кино шиг хайр. За нөгөө нэг өнөөдрийн миний бас онцолж авсан юу байгаа? Кино бол тийм ээ? Тэмдэглэлийн дэвтэр гэж байгаа. За тэмдэглэлийн дэвтэр дээр та нар бүгдээрээ санаж байгаа хамгийн сүүлд тийм ээ? Энэ хүү сюжетийг би та бүхэнд бүгдээрээ гүйлцсэн байгаа. Энэ хүү сюжетийг бүгдээрээ хамтдаа хүлээн авч үзье. Hi. No. Hi, sweetheart. I'm sorry I haven't been able to be here to read to you. I didn't know what to do. I was afraid you were never coming back. I'll always come back. What's going to happen when I can't remember anything anymore? What will you do? I'll be here. I'll never leave you. I need to ask you something. What is it, sweetheart? Do you think that our love can create miracles? Yes, I do. That's what brings you back to me each time. Do you think our love could take us away together? I think our love can do anything we want it to. Love you. I love you, Ellie. Good night. Good night. I'll be seeing you. За тэгэхээр бас энэхүү сюжетийг манай хүлээ аваад үзсэн бахаа гэж найдаж байна. Тэгээд энэ кино тийм нэлээд тийм хөөрхөн тийм ээ. Яг ингээд нэг зүрх сэтгэл рүү юм уу шийдсэн. би энэ киног үзээд уйлаагүй хүн байгаа гэдэгт би бол эргэлдэж байна. Би ч гэсэн ерөөдөө ол уйлж байсан киног үзээд үнэхээр сэтгэл догтлж байсан. Энэ бол үнэхээр сайн найз тийм ээ. За энэ бол бүрэн сэтгэл хангалуун хайр, за талархлын хайр гэж бид нар үзэж байгаа.
Энэ юу вэ гэхээр нөгөө хүнийхээ бүрэн ойлгодог болсон. Одоо та нарын хэлдэг шиг амьдралын одоо төгсгөл рүүгээ ерөнхийдөө ойртож байгаа. Зарлалт түгээл. Ерөнхийдөө бол ойртож байгаа шүү дээ. Тэгэхээр би нөгөө хөөрхөн имээ өгнө хөтөлцсөн явж идэв штэ. Энд чинь л одоо яг нөгөө диважингийн одоо гэрлэлтийн диважингийн шатьяа үзэж байгаа. Үнэхээр тийм ээ. За миний хамт хоёр үнэхээр энэ амьдралыг хамтдаа өнгөрүүлсэн 4 сайхан хүүхэд өсгөлөө. Дөрүүлээ одоо юу гэдэг бас гэр бүлтэй. За 15 ач нартай гэдэг ингээд зээ нэртэй гэдэг ингээд үнэхээр аз жаргалтай нийгминдээ үнэхээр сайн найзж байж чаддаг. Энэ үед бол одоо хайр нь бол мэдээж тийг айхтар одоо хүчтэй айх нь допамин энэ төр чи ахиад ороод ирж байгаа. Нэмэгдээд тэнгүүтээ адаа үлдээсэн тэр их зүйлийг те. Тэгээд хоёулаа гэртээ үлдээд идэв ээ. Тэгээд та нар анзаарсан аюу хөөрхөн имээ угаасан юу? За завшлаа. Тэгэхээр мэдээж бас хөөрхөн ингээд имэнэр өгөнөр одоо нэг хөөрхөн үнсэл хайрлал хамт ингээд унтаал те тэрвэлдээл хамт хоол идэл эн чи яагаад байгаа юм бас л нөгөө бодиснууд чинь буцаад хүрээд ирсэн. Үнэхээр хамтдаа нэгнийхээ мууг үзлээ, сайныг үзлээ. Хамтдаа тий өвчин байвал өвчин даван туулсан, карьерийн өсөлт, уналт, за нөгөө хүүхдүүдийн юу эдийн бас хүүхдүүд чинь тодорхой хэмжээгээр стресс авчирж байгаа. Тэрийг хамтдаа даван туулсан. Үнэхээр гайхалтай кино шиг харамсалтай 15% нь хүрдэм бэ. Яг энэ үе шатанд. Тэгээ нөгөө хоёр том даваа байгаа шүү дээ. Тэр хоёр том давааг давчгал юм бол ерөөхдөө бол диважинд бол хөрхөн нь штэ. Тэгэхээр мэдээж ярьдаг штэ диважинд очихын тулд та зөв зүгээр байж иж бас очихгүй ээ. Танаас бас маш их хөдөлмөр шаарддаг гэдэг те. Тэгэхээр бас өөрийнхөө гэр бүл хайр сэтгэлийг хамгаалж үзэхийг хүсэж байгаа бол бас нэлийн асуудалд одоо нухацтай хандж сурах хэрэгтэй байна. Мөрөөдсөн амьдралдаа хүрэхийн тулд яг тэр мөрөөдсөн шигээ тийм бас ирч хүчтэй байж хүрх юм байна шүү дээ. Адгүй зүгээр гэртээ өвчээ за нэг яаж төлөөгээ авлаа да гэж хэвтээд түн хизээж төлөө өөрөө хагарахгүй тийм гарч босч очиж төлөөгээ хагарахгүй бол хагарахгүй юм байл та. За эрдмээ их ухаарсан бидний дандаа төлөөтэй явна. Тэгэлгүй яах вэ? Би бол бас үзэгчтэй хандаад хайр бол хөдөлмөр мөн. Хайрыг бол байнга дэмжиж явах хэрэгтэй. За энийг үүнийг бол яаж хийх вэ гэхээр одоо нөгөө нэг бодисууд багсан үед юу хийх хэрэгтэй вэ гэхээр нэгэндээ заавал ч нэг нэгнээсээ тэр сайхан сэтгэл ханамжийг авч чадахгүй бол бусад одоо энэ дэлхийн сайхан зүйлүүд байна шүү дээ. Кино, ишээ тийшээ аялах, гой сайхан хувцас өмсөх, цэцэгтэй л адилхан тий ус бүх зүйл арчилгаа гэж цэцэг гой ургадаг шиг хайр сэтгэл гэр бүлийн одоо харилцаа ч гэсэн яг ижлэх мах тийм үү? Тэглгүй яах вэ? Тэгэхээр бас нэвтрүүлэг маань ерөөд бол дуусахад өгч байгаа тийм үү? За тэгвэл мэдээж энэ 7 үе шат болгон нэр хөрхөн жижигхэн багц. Мэдээж тэглгүй яах вэ? Тэ зөвлөгөө өгөн тийм ээ? Яг зөвлөгөө өгдөг нэвтрүүлэг учраас. За эхний бас сар гэдэг үед бол энд бол үнэхээр номер 1-т бол секс давмгаалдаг. Үнэхээр бидний амьдрал нийгэмдээ хайртай нөгөө үлгэр хамтдаа байх ерөөсө бүхэл юм гой сайхан согтуурлын хайр шүү дээ. Тэгэхээр энэ согтуурлын хайр дээр бас залуу хосууд маань дөнгөж гэрэлсэн хосууд маань амьдралаа энэ үед төлөвлөх хэрэгтэй. 1-3 жил яг өнөөдөр сууж байгаа тийм ээ үзэг цаас авч байгаа. За хоёлаа яг хитэг хөвгттэй болох уу? Энэ бол ярихдаггүй ингээд нэг мэдхээ зөө харин жирэмсэн ч юм уу ингээд ийм байдлаар ингээд гэр бүл төлөвлөлт энэ төр үүсгээд дараа нь чинь ингээд стресс за нөгөө хоёр даваанууд гараад ирэхэд тэр даваануудыг даван туулахад хэцүү байдаг. Тийм учраас за мэдээж хайртай гоё байгаа би ойлгож байгаа. Хайр гэдэг чинь үнэхээр гайхалтай шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр амьдралаа хамтдаа сууж байгаа төлөвлөлт бич. Тэ? Хоёлаа тэдэн жилийн дарахад ийм юм хий, тэдэн жилийн дарахад ингэн гэд ерөөдөө төлгөө. За тэр зөвхөн тэр одоо хайр дурталтаа өмбөх биш бас ингэх хэрэгтэй. Тэгэнгүүт ухаарл гэдэг үе шат дээр чинь бас хамтдаа баг болж одоо ажиллах нь их чухал. Одоо хамтдаа салахгүй байгаа хосууд ихвчлэн ханаа яриаг нь анзаарах юм бол дандаа бид ингэн бид дараагийн жил Бээжин явна. Бид ерөнхийдөө 2 хүүхэдтэй болох гэж байгаа. Бид машин авахгүй гэж эсвэл ингэж ярьдаг. Олон тоон дээр ганцаараа биш хоёулаа гэсэн үг шүү дээ. Хоёулаа. Яд хоёр гэж ярих нь шүү дээ. Тэгэхээр хоёулаа гэж байгаа эхний нөгөө бас сард ингээд дараагийн амьдралыг төлөвлөө гэжсэн шүү дээ. Тэгэхээр нөгөө төлөвлөхөр чинь ухаарлын үерөөгөө хурдан шилжинэ гэсэн үг. Нэгэсэндээ одоо нөгөө шилжихэд илүү амар хялбар нэгэсэндээ нөгөө одоо байшин барихад хундаам цутгадаг шүү дээ. Тэр шиг ингээд нөгөө цутгаал явж гин гэсэн үг үү те? Тий. Энэ дээр бол нөгөө
бас муу санаалж байгаа байхгүй юу? Ингээд төлөвлөгөө хийж ийн гэдэг чинь нэг ёстой. Яагаад вэ гэхээр мэдээж хайр бол хайр, бүх юмнууд нь гоё харагдаж байгаа, санагдаж байгаа. Өө хэдэн хүүхдтэй байсан ч яг уу хэдийг хүсэж ийн миний хайр гэсэн ийм хандлагатай бол байж болохгүй л байхгүй юу? Хоёулаа ийм байна. Гэхдээ гів гинтхэн энэ бодисууд багаар багасаад эхлэн штэ тэр чинь. Байнгын хүчтэй байна гэж байхгүй. Тэр үе та хоёр төлөвлөгөөтэй сууж байгаа байхгүй юу? Нэг юу гэдгийг би хинтээ гэрэлчвэ гэж хидэж ярихгүй л байхгүй. Ядаж төлөвлөгөөнийг амьдрал руу хамтдаа алхахад бэлэн замаа мэдсэн. Баруун зүг рүү алах уу, зүүн зүг рүү алах уу гэдгийг мэдсэн сууж байгаа. За тэнгууд ухаарал гэдэг үе рүү бол шилжингүүд хамгийн чухал зүйлээ ерөөсөө ярилцах. Хоорондоо ойлголцох. Нэгнийхээ талаар илүү их мэдээлэл авах. За танаа одоо эхнэр нөхөр чинь айлын ганц хүүхэд үү? Айлын баг хүүхэд үү? Гой одоо сайхан аав ээжтэй одоо зөөлөн аав ээжтэй өссөн үү? Хүсэл эрмэлзэл нь юу юм хүний? Энэ хүн цаашдаа нөгөө нэг дунд насны кризист ирчээд надаас юу хүсэх бол тэ? Багаас нь одоо юу гэдэг тэр бүх зүйлүүдийн сайхан мэдэж авах хэрэгтэй. Ухаарал гэдэг үе шат дээр. За тэнгүүд том даваа гарч ирэнгүүд нэг их том санагдахгүй. Яагаад тэгэхээр за яг баг зэрэг бүдрэн тэр хүн тэндээ. Гэхдээ энэ дээр бол нөгөө хүнийгээ заавалчгүй өөрчлөх гээд бол дайрахгүй байхгүй юу? Байгаагаар нь хүлээж авч сурсан. За тэгээд нөгөө хүнийг өөрчлөх бол боломжгүй, өөрийгөө өөрчилнө. Тэгээд өөртөө ном унш, сэтгэл зүйчтэй уулз, өөрийгөө таньж мэд. Та яг юу хүсэж байгаа, эмэгтэй хүн юу хүсэж байгаа, эрэгтэй хүн юу хүсэж байгаа, өөрийнхөө хүсэл эрмэлзлийг хизээж ийшээ одоо юу гэдэг орхитуулж болохгүй. Эмэгтэйчүүд маань одоо гэр бүлийнхээ төлөө, хүүхдийнхээ төлөө гэдэг амьдралаа ингээд аргашин тавьчихдээ штэ. Тэгэхээр энэ том даваа гэдэг дээр уур нь хүрдэг байхгүй эмэгтэй хүний. Би 7 жил те одоо 2 3 хүүхэд гаргацсан ингээд байж байгаа. Одоо нэг эмэгтэй хүний хувьд бас нэг хөрхөө тэр хүн нэг кризис ахгүй юу? Би өнөөдөр карьерийг үтгэл манай нөхөр өнөөдөр битгаар саллаа гэд манай нөхөр маань ингээд ажилдаа цаашаа өөрийгөө аваа явчих. Би тэгсэн чинь миний бүтээл гэсэн чинь гэр бүл. Тэгэхээр хажуудаа хитгэн 7 хоногийн хитгэн цаг ч юм уу заавал одоо бүрэн бүтэн юм карьер гоё том ажилдаа бай гэж байгаа юм биш. Гэхдээ өөрийнхөө мэрэгжлийн одоо юу гэдгийг сонирхсан зүйлийг орхитуулж болохгүй. Одоо тэр нь бүр заавалчгүй карьер болоод дараа бол гэж байгаа юм биш байхгүй юу? Гэр бүлээс өөр нөхрөөс бусад хийгдэг нэг жижигхэн ажилтаа байх хэрэгтэй. Тэр нь юу ч байж болно. Ийм зөвлөгөө. Тэгэнгүүт нөгөө хүнийгээ үзий ядах, зэвүүцэх гэдэг юм чи үүсэхгүй байхгүй яа. Сэтгэл хангалуун байгаа штэ амьдлаа. Ингээл одоо чи ганцаараа байгаа л хүмүүс нөгөө хүнийхээ ингээл альва чи өнөөдөр ингээл костюм үүсгэж байгаа. Хүн ер нь хийх зүйлээ олж чадхаар л асуудал үүсдэг штэ. Хаагаад одоо чи нийж хараал те. Нөгөө ануухай нь одоо яатсан ажилласаа үрээдсэн чи хөөлөн мөлөн хөрчөө юу яаж хөхлөө гээл те. Ажил ажилтайсан бол орж ирлээ анаг үлийг харлаа хөрчөн байна утлаа болохгүй юу. Тэ. Ерөнхийдөө бол өөрөө сэтгэл хангалуун амьдрал ер нь хэр сэтгэл хангалуун байгаадаас шалтгаалаад тухайн хоёр хүний харьцаа маш ихээр хамаардаг байхгүй. Би ядж байгальтаа, эрдмийн ядж байгальтаа бит хоёрын гэрлэлт ерөнхийдөө бат бөх. Хамтдаа хөтөлцөөд амьдралыг даван туулж байгаа учраас. За, эвлэрэлт гэдэг дээр бол мэдээж гэр бүл бол хамгийн чухал учраас одоо гэр бүлийнхаа сургууль соёлын асуудал, за тэгээд яг нөгөө гэр бүлийн аз жаргал, гэр бүлийн хайр гэдэг нь нөгөө нэг одоо анх нөгөө нэг вау, хайр дурлал нь гэр бүлийн хайр руу шилжиж байгаа юм. Энэ үед тэр хүүхдүүдтэйгээ хамт цаг хугацаа өнгөрөх, стрессийг багасгадаг бас нэгэн чухал зүйл байгаа. За хамтаа өсөх хүч хүй дээр бол мэдээж тодорхой. Энд бол мэдээж 20 30 жил бол мэдээж нэг юм мэдсэн. Гой зүйл хий. Тийшээ аял хөдөө ёо, тэ? Дундгой, өмнөгой одоо хаанаас ийсэ тэ? Гой гэр бүл аав ээж дээрээ оч, ах дүүс дээрээ ёо. Хобби тоо бол энэ өсөн хөгжих одоо шатанд бол энэ аягүй чөлөөтэй мангацлах гэх тэ. За дунд насны кризис дээр бол зөвлөгөө өгөхөд бол эхнэрүүд маань тэ бүсгүүчүүд маань бол аль болох ойлгох хичээ. Заавал тэр хүслийн биелүүлэх биш. Тэр хүн сэтгэл зүйн хувьд миний хамтрагч, миний хань намайг ийм байхад хэцүү байхад намайг дэмжсэн шүү гэд энэ үеийг даван туусныхан дараа харамсахааргүй байхаар байлгах хэрэгтэй. Тэгэхээр тэр над дээр ирсэн нэг хосыг ирсэн шүү дээ. Нөгөө Lamborghini авдаг хаалганы тэг аваа болж ийн гэдгсэн. Тэрс дургуцаагүй зөвлөгөө өгсөн бол те. Эхлээл бол өксөө зулгаагаал ирсэн юм л да. Тэгээд бити санаа зов орхич.
А тэнгуүтээ нөгөө хоёр их сургууль сурдаг хүүхэдтэй, эрэгтэй эмэгтэй, хоёр хүү охинтой. Тэгээ тэдний төлбөр ороод ирсэн. Ингээд хөрхөө ингээд юунд ингээд нөгөө биелэр ирдэ штэ янагч чинь тэгээд ингээд шуудагаа нэг өдөр шалтсан чинь биел тэнгуүтээ тэр аав харж байгаад за тийм те би ч одоо ламбургинегаар явах те хоёр хүүхдийнхээ те боловсруулалтын мөнгөний төлөөгээд ерөнхийдөө бол буцаасан. Гэхдээ тэр хүн бол тэр хос маань бол салаагүй салж болох байсан шүү дээ. Яагаад ийм үнэтэй машин авч байгаа юм гээ те? Тэр бүсгүй маань бол их ухаалаг шийдвэр гаргасан. Тэр хүн бол миний ихнэр бол дэмжсэн. Машин ахуулсан уу? Ахуулсан л байхгүй юу? Хизээч дургуйцаагүй те. Тэгээд сэтгэл хандж байгаа байхгүй. Тий. Тэгэхээр аваа сэтгэл хандсан. Эдгээр намайг ч гэсэн энэ амьдралд ийм их хэмжээний хөрөнгө оруулалт хийснийг ойлгодсон бэ? Намайг дэмждэг юм байна гэж ойлгож байгаа. За ингээд мэдээж диважингийн хэсэгтэр бол зөвлөгөө өгөх бол байхгүй. Хамтдаа үнэхээр л нөгөө нэг ач нар хүүхдүүд маань өөрсдийг энэ үнэхээр гайхалтай байлгадаг тийм 50 жил хамт амьдэрсэн хүмүүст одоо альмаа юу ярих вэ? Яг тийм болж байгаа юм. Мэдээж байх уу тийм. Яг энэ үед бол ямар нэгэн тийм одоо муу мухайн байхгүй болчихно гэсэн үг шүү дээ. Би биндээ ингээл нам байгаа. Өөр нэг мэддэг болсон. Яг нөгөө нөхөрлөлийн хайр гэж байдсан шүү дээ. Бас ирээд хаалга ингэнгүүд ихнэрийн цайвч ирж өгөх нэ шүү дээ, тий? Бараг л гэх нэ шүү дээ. Би нэгөө мэддэг болсон. Тэгэд энэ чинь олон жилийн амьдрал гэдэг чи одоо зүгээр бидний өвөө эмээ байх эцэг их дээрээс л харагддаг шүү дээ. Харцаараа л нэг ойлгоод тий. Тэгэхээр бас хосууд маань эдгээр бүх олон үе шатуудаа давж чадвал тий. Ингээд ямар нэгэн байдлаар аз жаргалд боёо диваажинд хүрдэг юм шүү те нөгөө эцсийн зогсоол альва юмны нөгөө төгсгөлийг нь харна гэдэг чинь бас их сайхан зүйл. Тэгэхээр бас энэ бүгдийг өнөөдөр хосуудад маань гэрэлт хосууд маань зөвлөсөн альмаада баярлалаа. За тэглгүй ах уу энэ диваажин гэдэг хайр маань бол заавалчгүй миний хайр биш шүү дээ. Одоо чи манай эмээ өөрөл ой өгшөө яах гээд ч юм уу те нэг хүүхэн нэг тэр хүндээ өөрсдийн хөрх стилтэй байдаг байхгүй нэг анзаараад байхад зарим нь бол ингэж илээд ингэсэр нэ дотроо бол хайртай байгаа байхгүй одоо манай чи нэмээгөө тэгэл одоо өөр гадаа мадаа явал яагаад орж ирэхгүй вэ гэж санаа зовоод ч юм уу их хөрх тэгсэр нэ орж ирэнгүүт загнаад байгаа байхгүй чи та удаа явлаа мавлаа бид нар санаа зовлоо мавлаас та балаа хөшин бэ яасан гэсэн нэ инээгээд байгаа байхгүй тэр ерөөхдөө бол өөр хэлбэрээр бол одоо илэрдэг байгаа байхгүй энэ хайраа. Тэгэхээр ерөөхдөө бол яг нөгөө хонглын үзүүрт гэрэл харагдана гэдэг штэ. Одоо тэр гэрлийн үзүүрээс барьж аавна гэдэг маань одоо энэ дивааж юм шиг байна те. За тэгэхээр нэвтрүүлгийн маань цаг өндөрлөж байна. Хагасаа өдөр бүр буюу бям гараг бүрийн 14 цагаас 14 цаг 20 минут хүртэл цагаан уццэг хөтөлбөрийн төгсгөл сэтгэлийн дэлгүүр нэвтрүүлэг маань та бүхэнд гэр бүлийн сэтгэл зүйн зөвлөгөөг өгдөг байгаа. За тэгээд ингээд өнөөдрийн дугаарт маань сайхан зөвлөгөөгс альмаада баярлалаа. Мөн студид суусан эрдмэдээ баярлалаа. Өөртөө баярлалаа. За тэгээ эх 7 хоногийн бям гарагт иргэн сонирхолтой мэдээлэлтэй уулзцгаая. Баяр таа.